Яагаад энэ? Нохой. Тэр мө хав уу? Жоо. Нохой мохойгоо аятайгаа авч яваач. Манай байрныхын хүчид нохойгоо салхилуулдаг юм а гэж. Таны царай нэг л сонин байх чинь. Яаж юм? Үгүй нэг л сонин харагдаад байна. Жоохон ядарсан байгаа үстэй. Үгүй ядарсан биш үү? Хөш. Аа. Эний хүндэ гэж хэлэхэд би бас юм үзэж хардсан шүү дээ. Юу гэнэ? Юм үзэж харддаг юм аа. Намайг чадвар чамаа гэдэг. Хөөх, та мэргэн хүн юм уу? Тийм шүү дээ. Намайг энэ жил тийм үзүүрч намайг энэ жил одоо нохой мохооноос хол яваарай гэсэн байхгүй юу. Тэгээд та сая надад туслалаа л да. Хэрвээ нохойтой ямар нэгэн холбоотой асуудал гарах юм бол миний үздэг хардаг юм алга болно гэсэн байхгүй. Та тэгээ сая надад туслалаа л да. Тэгэхээр би танаас ямар ч үн хөлс авахгүйгээр би таныг үзээд хөдлөх үү. Намайг уу? Би ерөөсөө үзүүлж байгаагүй шүү дээ. Үгүй үзүүлэх хэрэгтэй шүү дээ. Би алга хардаг. За тэг. За. Ох! Таны ч одоо дэмэд баатар гэдэг юм биш үү? Тийм шүү дээ. Та яаж мэдэж байна? Энэ дээр бичээтэй л байна да. Дэмэд жанчны өдөр төрсөн болохоор ээж аав чинь танд Дэмэд баатар гэдэг нэр өгсөн юм байна. За. За. Ингэж яаж байгаа? Та ч намын бүлгийнхээ хуралд чихээ дэвлэгтэл суусан юм шүү дээ. Тийм шүү дээ. Өнөөдөр жигээ хуралдаад сая тарж байна. Намын бүлгийн хуралдад таныг улсын хурлын гишүүнд нэр дэвшүүлье гэж ярьсан юм бэ? Та яаж мэдэж байна? Нэрээ тэгсэн шүү дээ. Дэвшүүлж байгаа байхгүй юу? Тийм байх, энд байна. Өрсөлдөгч нараас болгоомжтой байгаарай гэсэн. Аа, өрсөлдөгч нар яхад бэ гайгүй байгаагүй. Та тэгтээ биш. Ер нь улсын хурлын гишүүн болох юм биш үү? Ганцхан ард түмэнтэйгээ тулж ажиллах. Аа, ямар садаа байна? Аа, садаа бол байна. Гэхдээ садааг бол байхгүй болгож болно шүү дээ. Аа, тийм үү. Ядах юм байхгүй тэр бол. Хөш. Та ер нь сүүлийн үед бааранд орсон уу? Үгүй. Үу! Бааранд орох хэрэгтэй шүү дээ. Бааранд орж яа. Бааранд өст амьдрал судлаас амьдрал буцлаад саадаг байхгүй. Бааран дотор уу? Тэ. Би ерөөсөө бааранд орох зав ч байхгүй над. Тэр шаардлага ч байх. Өнөөдөр хоёулаа бааранд орвол яасан? Үгүй, авгаагаас асуухгүй бол болохгүй байхаа. Үгүй яахаар авгаагаас асуудаг юм бэ? Өнөөдөр л оръё л доо. Манай авгай жаахан ааштай. Санаа зовоод бүү. За тэр аашлаад яадаг. Өнөөдөр бааранд оръё. Одоо юу? Маргааш болъё дөө. Хөш! Маргааш болохгүй. Маргааш мадаа хошин өдөр бий. Өнөөдөр биш үү? Хоёр балжин намтай. Гурван даш намтай. 10 дэмэд батхтай өдөр биш. Үгүй одоо тийм өдөр бас байна. Яах юм бэ чи? Од гаригаа дагаад ч байдаг байхгүй юу? Тийм үү? Хэрвээ та бааранд орохгүй бол улсын хурлын гишүүн болохгүй. Одоо заавал орох ёстой юу? Энэ одоо намайг дагаад хоёулаа 3 дугаар хороололд байдаг Кастауны баар руу явна. Тэнд дэндүү тансаг. Үгүй би. Я ямар их дуу чимээтэй газар байх чи? Өөх, тааш бүр эднийг бүгдийг таньдаг юм аа. Ястай гоё штэ. Энд бол жинхэнэ гоё. Лонхны бөглөө онгойлгоод сэтгэлийн таглаа гаргадаг газар. За хонгор минь ямар сонинтой вэ? Улсын их хурлын гишүүн Дэмэд Баатрыг дагуулад ирлээ. Тийм үү. Сайн байна уу та? Намайг Чимгээ гэдэг юм бэ. Энэ бааны эзэн л дээ. Сайн байна уу та? А намайг Дэмэд Баатар гэдэг. Ямар гоё нэртэй юм бэ? Юу вэ? Улсын жанжны нэртэй юм бэ штэ хүү. Хүү. Тэр хүмүүсийг хараач. Нисэж байгаа шувууны даль жигүүр. Хүү тэр сормуусыг хараач. Элвэхэ юу юу? Нислэг. Аа, юу дагуулад ирэв чамка тэр хамрыг хараач. Яг бүргэд. Ямар тэр цээжийг хараач. Юу асаршээрээ давагдарч. Та ямар гайхамшигтай залуу. Чи одоо тааш арай дээш нь үнэлээд байна. Үгүй аягүй гоё залуу байна. Одоо хэдүүлээ найрагна заа юу. Нарг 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 нарг. Баяа би одоо ууж мод чаддаггүй шүү дээ. Жаахан ч гэсэн уухгүй бол улсын хурлын гишүүн болохгүй. гишүүн Дэмэдбаатар морилж ирсэнд их баярлж байна. Ингээд танд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөгөөд энэ ундрыг тогтооцгооё. Баярлалаа, баярлалаа. Би нэгдүгээрт улсын хурлын гишүүн биш. Хоёрдугаарт би ууж чаддаггүй юм аа. Юу гэсэн үг вэ? Хурлын гишүүн болох гэж байгаа. Ерөөлийн тогтоохгүй бол ерөөл тогтдоггүй. За, одоо тогтооно. За, тогтооч. За, би ерөөсөө ингэдгийг. За. Яг одоо. Хүүшээ, нээ чи арай шилийн аягны цаанаас өрсдөг сонин хүн үгүй юу? Тэр яах вэ? Доторхыг нь уудна штэ. За, гишүүн ээ. Үгүй би. Энэ халуун шатад. Тогтооцсон уу? За, одоо ингэж юм аа. Манай бааранд орж ирсэн хүн эзэнтэй заавал уудаг байхгүй юу даа. Одоо За, одоо ингэж надтай ууна. Наад өсвөлийг уухгүй байхгүй. За, одоо ингэж ай хурлын гишүүн би энэ баарны эзэн штэ. За. Гişэн хотод ирсэн гал начаад байна. Бүх би ирүүн гэж цацраад байна. Зүгээрээ цус шингэрж байгаа. За, одоо ингээд хараа ингэе. Энэ бааранд одоо бид хоёр л байна. Ингээ хоёр хүүхний нэгийг бас тоохгүй байж болохгүй штэ. Тийм штэ. Надад уухгүй бол чи алдас болно эзэн чинь. Үзмэрчдэг уухгүй бол хачин болж. За, за, за. За, одоо бүжиглэнэ. Одоо бүжиглэнэ. Одоо зүгээр..